Хамгийн амттай цэцгийтэй дараг бабуулаа. Мочро охрод чарагала навчас онла мөнгөн засны түрүүчэ ишээ тишээ гүслээ алтан шарагала навчас мен алагам нэр мен буугаарэ намари зэлгэнда сүнж навчас бүхэнд лацаарэ Баяр үнэ! Баяр үнэ! Атагаар шинтай шүү дээ. Морин дэлцэг гаданда нүрэ угаатай гартлаа. Ариун сэвлгийн үзэлгээ. Адын дүн автагин ягаад гэсэн бол асуух хэрэг байна уу да хизээ нүрэ шүсэрээ. Нүрэ угаатай байлаа да. Баяр үнэ! Баяр үнэ! Нада! Атачи! Гурван найзтай ээж аав гэр бүлийнхээ танилцуулаач. Манай ээж Ундраа гэдэг манай аниг манай анагийн Ингрэл гэдэг хань аавыг маань Бат Ундраа гэдэг. Хадвал хайртай гэр бүлийнхэндээ мөнчгэл төшүүлээрэ. Хайртай шүү ээж хайртай шүү анаа хайртай шүү аваа. Ахаа татдагын бүх хүмүүсэнд дүнгийн сая мэдлэгийг нь хүлээн авсан санаа цаа. Чи нараа тамбанаад ямар мэдлэгтэй бол гэж боддөг вэ? Энэ цаа. Ундаг сайн ч удаа заа юу? За. Одоогоор намайг 3 долонгууд нүдэн нь штэ? За. 1 2 3. Танаа зүр бэлэг гарч ир. А би да би зүгээр ба. Тэрэ. Яа, нэтэр манай нэтрэлэг гарсан болохоор чи ийм бэлэг төлөж байгаа шүү дээ. За, баяртай. Баяртай. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг бабуулаа. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тоглоомын төв. Ясана нэгэтэ. Сэнүү. Сэнүү. Чамаг ингэдэг ба танилцээ. Толви. Толви чи хитнэстэй юм бэ? Тау. Аунда стандарт өнөрт 3 дэлтэ ямар ямар эмээс үүсэх гэж байгаа вэ? Баатаа чидэг ашгүй. Дуудуулна. За тэгвэл дуугаа дуудаарай. Аа да би хайта. Аа да би дуудуулж өгсөн. Аа да би хайта гэж дуусан. Аа би ингэртэй Бүгд бүгэ ичаалтай байдаг гэж тусан Апта би дуудуулчихсан Апта би хайтай гэж тусан Авиха ингэдэг бүгд бүгэ Хацгэрнэлтэй байдаг гэж тусан Ичтэй би дуудуулчихсан Ичтэй би хайтай гэж тусан Эчи ха ингэртэ хүүхэд өөхэ ичаалтай байдаг гэж тусан. Баярлалаа. Ямар гайхалтай байна. Атагаар шүлэг ойчхоо наа за. Шүлэг ойчхоо мөн. Аа за тэгвэл шүлэг авчи. Нуурын цуцгаг дандаа
Нүрэ угаатлаг батла арим зэврийн бүрүү адгийн дүн авдаг гин. Яагаад бос болох асуу хэрэг байна уу та? Хитэй шүсэрэ дандаа нүрэ угаатлаг батла. Баярлалаа. Аа танацтай. Ээж аав гэр бүлийн гад танилцуулаач. Манай аавыг Тулгай гэдэг, манай ээжийг Ундраа гэдэг, манай арай Гинрэс гэдэг. Одоо гэр бүлийн гад хайртай шаваа гэд мэдлэгээ дэвшүүлээрэй. За. Ээж авдаа хайртай шүү, анаатай хайртай шүү. Яа гэр бүлийг нь мэдлэгээ дэвшүүлээж авсан бахаа гэж бодчих. Үлгүй яах. Тулгай, ингэж чи тань байгаад ямар мэдрэгчтэй болох вэ? Эмчний мэрэгчлээ болох уу? Ага. Мундаг сайн ч болоо шүү. За юу? За. Одоо наач за 3 даа дунгууд нүдэ анараа за. 1 2 3. Манай наач зүрд бэлэг гарч ир. А би да би дүүгийн бар. Тара! Хадаг чинь үү? Хадагч чинь. За өнөөдөр манай нэвтрүүлэг тарцсан болохоор ийм гоё бэлэгнүүдийг өмж байгаа шүү. За энэ за. Ойлголоо. За ингээд манай нэвтрүүлэг тарцсан баярлаа баяртай. Баярлаа. Хамгийн амттай цэцгитэй тараг бабуулаа. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай цэцгитэй тараг бабуулаа. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тоглоомын төв. Сайн бацгаа нуунай цаа та. Сайн. А тэрлээ бүгдээрээ. Хамгийн үүдэг бай. Өрдөм. Дүүгийн нэгэндээ. Гэгээ. Нэгээ гэдэг юм уу? Аха. За, одоо хоёр өнөөдөр гурван найзтай ямар яваа сэтгэл хөдлөл? Дуу шүлэг ойлго. За, тэгэл дуугаа тоолоорой. Авчин дээр яагаад судал байдаггүй. Намар яагаад чумуустаг юм бэ? Яагаад ясан сүнэ юм бэ? Дүү яагаад намайг уйран бэ? Тигдэхээ яагаад нэсэ чадсаггүй юм бэ? Яагаад ясан сүнэ юм бэ? Эж ав яагаад намаа кэлдэггүй? Их орон яагаад уудан байдаг юм бэ? Яагаад ясан сони юм бэ? Баярлалаа! Туудаа дуудах юм уу? Манай гэгэнэ дуудах уу? Гэгэнэ? Дуудах юм уу? Наа дуудаарай! Арлын утаа бүргэлсэн бачны гэрт хүрсэн би аттар хэрн утгаар өвлийн минийг жоддаг нэрэн маань сонлосон асэн балаштэд цэлгэр сайхан заллаар сэтгэл багдан харгад үлээж байгаа залхин үлдэж байгаа юм шиг хөшөөлж юм гар үлээж байгаа юм шиг энэ гол сайхан санагдахад энэ зүрхний догдолж Асуу байдлын нөлөөс хонь өдөр нэг бүрдэг. Амар мандаг шүлэг ууштай бэ? Хөөе, ингээд та хоёр хэдэн настай юм бэ? Би 4 настай. Дүү хэдэн настай? 2. Аа. Адаа. Асуу байх уу? Хаалцгаа. Тэгээ. Радаг удаасгаа таацгаа.
Ал жимсэн дүрт айн өгчтэн тэр бол юу вэ? Хонгой! Мөн. Яа, хоолыс гойд. Ахгүй юу? Яа, та эсвэл талхсан дээ. Маш их баярлалаа найзаа та. Одоогоор ин ээж аав хайртай гэр бүлийнхнийгаа танилцуулаач. Манай ээж өгцтэй гэдэг манай аавыг мөх бат гэдэг манай эмийг цэцэг маа гэдэг манай өвөг даваад орч гэдэг. Хадвар хайртай гэр бүлийнхнийгаа нэгсгээд үгүй дээрээ. Хагчтай хайртай шүү, өвөө эмээд хайртай шүү, аав ээжтэй хайртай шүү. Дүүд хайртай шүү. Дүүд одоо чи дүүд хайртай шүү гэж үнсчихдэгөө. Дүү нагатай хайртай юу? Ичээ исэн үү? Зайда! Хайртай гэр бүлийнхэн дөнгөс аймжтайгээр хүлээн амансан. Сон айцуу та. Одоо хэштэй дээ. Намаг гурд олонгууд нүдэ айцгаа шүү. За юу? За. Нэг! Хоёр! Гурав! Ана ой дээр чиод бэлэг гарч аби даби дүүгэ бол... Халагччээ. За өнөөдөр манай нэвтрүүлэг давалцсан болохоор чи та бүхэнд ийм гоё бэлэг өгч байгаа шүү дээ. За. За баярлалаа найзуудаа. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг. Бабуулаа. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тогтоомын төв. Сэн. За таньд чамд хин гэдэг вэ? Намайг шинэ жилийн эрх сар гэдэг. Шинэ жилийн эрх сар чи хэдэн настай вэ? Гурван настай мө. Тий. Өнөөдөр банкны мачаг мишэл горовта ямар амь эсэ цүлэг гэж бодож байна? Дөө шүлэг ансах. Наадаг үү гэсэн шүлэг юм шиг. Өсөн маань жүрөтэй та, жив жив жүрөтэй та, жив жив жүрөтэй та, жив жив зааж гисэн биз тийм ээ. За, одоо тэгвэл хайртай гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Ээж аав нь хин гэдэг вэ? Манай ээжиг Анутаар гэдэг, манай аавыг Шинжил гэдэг, манай хоёр ахыг Түмүүжих гэдэг, манай нөгөө ахыг минь Опа гэдэг, тэгээд манай эмээг минь манай эмээг минь хэрлэн гэдэг, тэгэд манай амаг минь хандаа гэдэг. Хадвар хайртай гэр бүлийнхэндээ мэнчгээд шүү дээрээ. Ээж аавтай хайртай шүү, эмээ амаатай хайртай шүү, хоёр ахтай хайртай шүү. Яа хайртай дотныгоо мөнх хүмүүс дөнгөж сая мэнчгээг нь хүлээн аван сонсоо найзаа. Ингээд чи том болоод ямар барин жилдээ болохыг хүсдэг вэ? Дэлгүүрийн хөдөлтооч. Бүгд тийм үү? Тийм. Зөндөө том дэлгүүрийн хөдөлтооч болох уу? Тийм. Игээд, ойгоо юм зараал, тийм ээ? Тийм. Яа за, маш сайхан мэрэгчтэй болох гэж байгаа юм байна. Оо! Хичээж байгаа дэл мэрэгчтэй заавал эзэмшээрэй, заа юу? За. Одоо намаа гурван долгаар нүдэ хайна шүү дээ. За. Эй, хой, гороо! Ананы зүйл бэлэг гарч. Хаппи, даппи, дуги, бос. Баярлалаа. Зүгээр. За өнөөдөр манай нэвтрүүлэг талцсан болохоор чи чамд ийм гоё бэлэг өгч байгаа шүү нэзээ баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг. Бабуулаа.
нэвтрүүлгийн ивэнтэд тэлж нархан тогтоомын төв. Самбарината. Ша. Заадаг энэ чамаг хийх гэдэг вэ? Тэргэл. Ингээ чи хитэн настай бай. Тав. Он настай. Чи зүтгэлд явдаг уу? Явдаг. Зүтгэлийнхаа багш нь зөндөө доошид зааж өгсөн үү? Аха. Заадаг уу надад? Оруу настай ямар эмээс өгчүүлэг гэж бодож чад? Доошилог. Заадаг уу шүлгээ ашаарэ? Бараад уу мэдээд тахаа. Өөрийн царгалт уяад өнгөн сарсугүй Монгол гэрийн хаяанд нэгэн нэгэн хэвлийгээд өрн вол түрүүд гинэн нахвинасаа өвөр дээрэн зүү өхөн дингийн гэрэлт харь моюун нэнгүүдэц өвлийн хүтэн сүн олон дахин бургас нэгэн аяа бэж байгаа үйл дуулуул түрчээ аяа бэжтэй эхлэд заадад үстээ тохоон жин нэлхэд мэн тадагаад мэн үүртэй бэж скигээр хайзлаа үнэх чи энэ хоёроо үр сүддэг вэ гэд эднээр жаад асуу би ээж яг сүддэг би эр хүнийг сүддэг би эмэгт гай хүнийг сүддэг Шилгэж хэн зааж өгсөн? Багш. Багш нь ястаа гоо шилгэж зааж өгсөн байна да. Одоогоор багшигаа зааж өгсөн том дуулах уу? Аха. Аа тэгвэл тоо. Хүн зөөлөө. Цасан шиг. Өгдөлтөө н аргагүй. Бутрангэл тоно. Нүдэ энэвч. Үшин зогсохтоо. Цэнгэн нүгэл. Тастаун дэсэй Тасун бэн Санч гэсэ Чамаг дага дэлэч гэсэ Тас бит хоёр Байсан Тасун гоон болтог лоби Сатра гүйл бүгдэ Тасун сэнхэ Хүгдэл дон арахуэ Бүдрүн гэл дагна Нүдэ хэнэвчэ Үшин зогсохтоо Чамбай нүгэ Тастамын гэлэ Тасумбай Сасумбай Сайж гэсу Чамаг дагаа дэлэж гэсу Чаас бэд хоэр байса Тасан охон болчах лоби Байд үйдэ! Одоо найза! Гэр бүл аав ээжигээ танилцуулаарай! Манай айнаг мамуна гэдэг манави Нквад гэдэг манай ээжиг бадам чичиг гэдэг манай ууаг басан цаг гэдэг Адуул хайртай гэр бүлийн хандаа мэнчилгээ түлхүүлээрээ Ээж автаа хайртай шүү Анаатай хайртай шүү Уутай хайртай шүү За гэр бүлийнх нь бүгдээрээ мэнчилгээг нь хүлээ аван сонсон бахан нэ за Илгүй яах вэ одоо намайг гурав дахь гомд нүдэн нэшээ за юу За Нэг хоёр гурав Надад зур дэлэг гарчээр. Хаапи, тапи, дүүгээ бол. Салагчин уу? Салагчин. За, АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэг дарагдсанд маш их баярлалаа нэ за. Баярлалаа. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-д дээрээ. Аарья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг бабуула. Нэвтрүүлгийн ивэнтэд тэлж нархан тогтоомын төв. Сайн байна уу нэтэ? Сайн. За танилцуулж чамаг хэлдэг вэ? Болгон. Болгон чи хэдэн настай? 5 настай. Аа за өнөөдөр тэгвэл найзуудтай ямар аяас үзүүлэх үү? Дуусалаг амсаг. Эхлээд нь ялын үзүүлмээр энэ болгон. Дөө. Хадаа гадаа дөө. Мөчөр мөшөөхөн шаргалаа нэвтрээсэн за мөнгөн засны дүрүүчээ ээлтэлсээ гүлдээ Алтын шаргалаа нэвтрээсэн мэнэ алган дээр мэнэ бугаарээ Намар ясайлхан даасан нэвтрэс бүхэн дүлахтаарээ
Мам-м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 ам-
шашаа явлаа. Алтын шар галан нарцис минь алган дээр миний буугаарэ. Намрын салхин даасан нарцис бүхэн дулаатаарэ. Баярлалаа. Амар бүгд өгтөө. Ийм гой доод юм чи шүлгийг бол боор гой өшнөдтэй. За нэг шүлгээ авши. Сагасаа шинэнэний үл сагасан жигтэй амза танаа нартсаа үл тамцууд өгтүүд өгчлээ гэр дөрөө хүмүүсэн дагаар дөрөөд юм бүтээрээ залбаа ажаад байсан чи аачтай залгасангүй ахбирн мчтэй залгасангүй авгаа нөгөр хоёр хоорондоо замдуудээ атын ясу байдаг мэдээж авлаа аль бэр бол тоглохдаа альматаа би залгахгүй. Баярлалаа. Та бүнд хүчтэй нэ шүү. Ийм байд. Ата нэтэ. Ээж аав гэр бүлийнхнийг гурван найзтай танилцуулаад. Ээж маань амраа гэдэг, аавын маань аян балт гэдэг. Ээж аатай хайртай шүү, ангийнхаа хүүхдүүдтэй хайртай шүү, хоёр багштай хайртай шүү. Ааха. Атан өнсгөө танилцуу. Тэгье. Атлаар дуурай арзуг мастер ээ. Шүт. Зоо. Өөр вэ нэ? Байхгүй. Усан дээр мөнгө авах дэр юм бай. Яа сарахгүй заяо. Заа да да да. Чи нэр томоод ямар бүрэн чилтэй болох үстдэг бай. Эмч. Эмч юу? Ти. Мон бигс эмч болоо заяо. За. Одоо гарнаа ба 3 долон гол нүдэй нэ штэ. 1 2 Бороо. Ана нэ зур бэлэг гарч. Happy, happy, to be pop. Сарам! За, ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон маш их баярлалаа нэзэ байтээ. Баярлалаа. Хамгийн амттай цэцгитэй тараг бабуулаа.